Энэ уулын баримт бичих бол хөгжлийн баримт бичих байх ёстой. Монгол төвдөөс хөгжлийн баримт бичих мөнгөний бодлого, төсвийн бодлого, одоо шинжилэл хөгжлийн бодлого гэдэг энэ бодлого байх ёстой л да. Тэгээ бие биенээсээ хамааралтай, бие биенээсээ дэмжлэг авч ингэж явдаг. За тэгээд одоо бус газрууд бол одоо мөнгөний бодлого нь ямарч хамаардаг байдгийг ингээд нэг өөр өөр байшин дээр сууч тал тал дэж нэр сууч юм бол Монгол ус хөгжихгүй л дээ. Тийм учраас энэ дээрээ бол одоо харьцаж болох тэр яг боломжуудыг бүрэн ашиглах ийм шаардлага бол одоо байна гэж үзэж байгаа юм л да. За энэ жилийн энэ мөнгөний бодлого бол юу гэх юм бэ? Сарал жагсаалтаас гарсан. За бид ч одоо нэг сарал жагсаалтаас гарчлаа гэж одоо их сүртэй юм байна да. Ягаа сарал жагсаалтанд орсон юм. Арчил зах зээлийн нийгэмжилжээ 30 жил бид нэр явж байна шүү дээ. Тэгэхээр арчлыг тогтоодог арчилсан орнууд нь бидний сарал жагсаалтанд ороод байгаа. Монголын энэ өдрийн явж ирсэн зам маань ямархуу төгшөнд бид нар яаж явсан бэ гэсэн ийм зүйл гарна. Мөнгө угаах терроризмтэй тэмцэх чиглэлээр одоо илүү их бодлоготой ажиллах шаардлагатай. Зар жагсаалтаас гарцсан юм аа, сарал жагсаалтаас гээд ингээ хайчих юм бол дараагийнх нь бол нэг жилийн дараа одоо отож байгаа шүү дээ. Энийг одоо үзэх ийм шаардлагатай юм аа гэж. Эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангах гадаад үр төлбөрийг одоо шийдвэрлэх чиглэлээр санхүүгийн олон улсын санхүүгийн байгууллагатай хамтарч ажиллах ийм шаардлага бол үүссэн байна. Төв банкны одоо үрийн хэмжээг одоо бууруулах, Монгол улсын гадаад валютын цэвэр нөөцийг нэмэгдүүлэх чиглэлээр бас их одоо тодорхой үр дүнтэй ажлуудыг хийх шаардлагатай. Санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаах, хамгаалах тухай их зүйн орчин бүрдүүлэх шаардлагатай. Өргөн баригдсан байна. Банкны салбарын чанаргүй активийг одоо бууруулах чиглэлд бас их санаачлагтай ажиллах шаардлагатай. Зээлийн хувь бууруулах стратегийн хэрэгжилтийг одоо их сайн болох, эрүүлжүүлэх ийм шаардлага бол одоо байж байгаа. Ипотекийн зээлийн санхүүжилтийг боловсруулах болох ажил одоо бас тулгымцаа асуудлуудыг нэгвэлж байгаа. Инфляци бол бомб төвшинг 6% байрыг гэж байгаа юм байна л да. Тэгэхээр энэ бол одоо бас яг тавьж байгаа зорилтуудтайгаа нийцэж байна гэж. За энэ асуултууд байна. Монгол Улсын Их Хурлын 2020 оны 21-р тогтоолоор атсан зээлийн хувь бууруулах стратеги би одоо ахалж ажилласан юм байна. Тэгтэл одоо энэ хөгжлийн энэ мөнгөний бодлогодоо болохоор 21 онд одоо төлөвлөгөө боловсруулж хэрэгжилтийг хангана гэж байна. Тэгээ энэ одоо үүсгэний алдаа явж байна уу? Эсвэл одоо огт гар хүрээгүй байгаа юм уу? Энэ асуудал. Хоёр дахь асуудал бол юу гэхээр энэ хугацаа хэтэрсэн зээлийн үлдэгдэл 1.1 их 80 төгрөг. За тэгээд энэ одоо өмнөх үеэс 15.6% одоо илүү байгаа. Чанаргүй зээлийн хэмжээ одоо 196 их 80 төгрөг 2.8% одоо өссөн. Чанаргүй зээл нийт зээлийн 11.3% эзэлж байгаа. Энэ харьцаа бол үнэхээр одоо бас тийм хүндрэлтэй байна. Санхүүгийн салбарт бол хүндрэлтэй байна гэсэн ийм төгөлтэй хийгээд байна. Энэ чиглэлээр одоо юу хийх вэ? 2020 оны 7 сарын 2-нд Улсын Хурлд одоо актив удирдлагын тухай байлиг өргөн баригдсан. Энэ дээр одоо юу гэхлээр зарчмын зөвлөлтөө манай зарим гишүүдийн хувьд бол энэ дээр өөр ойлголттой байдаг. Энэ ажлыг одоо дэлхийн хамгийн шилдэг туршлагад толгуурлаж хийсэн гэж ингэж ойлгож байгаа. Энэ асуудлыг одоо шийдэх юм шаардлага бол одоо байж гэнэ гэж үзэж байгаа. За өнгөрсөн 6 сард одоо бидэнд ярьсан сая лаг сарын ерөнхийлөгч 15.8% дундаж өгөөч. Энэ их үсрийн зардал нэг өндөр байгаа. 9.8%. Энийг бууруулах чиглэлд одоо юу хийх вэ? Энийг бууруулах чиглэлд одоо юу хийх вэ? Энэ бол нийт одоо зардлыг тооцоогоор 63% нь их үсрийн зардал болчиход байгаа шүү дээ. Усд нь бол одоо тэр бус зардлууд болж байгаа. За тэр сая одоо зөндөө ярьчлаа төврийн доктортой байдлыг хангах. 1 минут авчи. Батмур гүшүүн 1 минут нэмж өг. Монгол банкны одоо үндсэн аж өөрийн Батмур гүшүүнд 1 минут өгье. За Монгол банкны ажлын одоо үндсэн зорилт нь төврийн доктортой байдлыг хангах. Ханшийг одоо тогтворжуулах чиглэлээр энэ мөнгөний бодлогын харин биш гэдэг нь би олж харсангүй. Эсвэл одоо тэр зах зээлийнхээ зарчмаар ханш чөлөөтэй явуулах ингээ айсан юм уу? Эсвэл одоо би олж харахгүй байна. Тэм учраас энэ дээр юм бодлогогүй явж болох болохгүй л даа. Монгол төгрөг одоо Америк долларын эсрэг жил бүр 6% одоо сулрч ирсэн байна. Тэгэхээр ханшийг одоо мөнгөний бодлогын хүрээнд одоо тогтворжуулах ажлыг идэвхтэй хиймээр байна. 6% гэдэг бол маш их өндөр байна. Бидний хийж бүтээсэн бүх зүйл маань одоо ингээл цаас болж байна шүү дээ. Тэгэхээр энэ
6% биш 3% энд буруулах, 2% буруулах, цаашдаа 1% хөргөх, тогтворжуулах. Энэ чиглэлд одоо юу барих вэ? Одоо бол нэрэдэг бодлого ямар бодлого байна Монгол банкд? За, логс руу хэрхэлж чавал. За, Батбургийн асуултанд хариулъя. Тэр энэ дээр хийгдсэн зорилтуудыг заримаас нь хийгээд явж байгаа. Одоо тэгээд үйл ажиллагааны төлөвлөгөө хөтөлбөр бол өөрөө ерөнхий гарсан. А тэгэхээр энийг бүр наривчлаад хэн юугаа хийх юм, хаана ямар ажлууд хийх гэдгээр наривчсан төлөвлөгөө гаргасан. Монгол банк бол өөрөө төлөвлөгөө дотооддоо баталсан явж байгаа. За энэ дээр сангийн хамтаа хамтрах байгаа, санхүүг зохицуулахаар одоо хамтрах ажлууд байгаа. Бас хууль зүйн хамтаа хамтарч бас хийх ажлууд байгаа юм. Нөгөө зээлийг барагдуулах, хурдан барагдуулахтай холбоотой. Тэгэхээр эдгээр ажлуудаа ирэх оноос одоо ингээд бас үйл ажиллагааны төлөвлөгөө маягаар гаргах байхаа гэдэг. Одоо гэхдээ ажиллаад явж байгаа учраас ингэж орсон байна. За чанаргүй зээлийн хэмжээ 11.3% байгаа. Энэ нь өөрөө бол одоо бас том тоо. За 2015-16 онд бол энэ тоо бүр 12-13% хүртэл өсчихсэн. За тэгээд 17-18 онд эргээд 8-9% болж буураад одоо ингээд буцаад өссөн байна. Энийг бидэд Монгол банкны зүгээс бол энэ ковидтэй холбоотойгоор бизнес дээр бас тодорхой хүндрэл байгаа учраас ийм зүйл гарч байгаа хаа. За Монгол банкнаас угаасаа цогцтой харьцааны шалгуур үзүүлчих юм уу? Журмын заалт маань өөрөө яг хэвээр үйлчилж байгаа учраас тодорхой хугацааны ингээд хоошо одоо ингээд төлөлт нь хойшлох гэхдээ шууд ингээд хатуу ангилал хийгдээд явж байгаа учраас энэ бүрэн бодит дүр зургийг харуулсан ийм үзүүлэлтэй гэж харж байгаа. За активийн удирдлагын компанийн хувьд бол одоо хууль бол өргөн баригдсан явж байгаа учраас энэ хуулийг батлагдана гэж бодож байгаа. Тэрэнд нь зориулаад ч гэсэн Монгол банк дотооддоо энэ компани эрх зүйн орчныг бэхжүүлэх одоо хүмүүсийн сургах ч гэдэг юм уу бас одоо муу одоо актив хөрөнгийг эдийн засгийн хэрэглэлд оруулах талын бусад бүх зохицуулалтын нэмийн дотооддоо хийгээ явж байгаа. За их үсрийн зардлын хувьд бол их үсрийн зардал бас их хурдтай бууж байгаа. Одоо сая өнгөрсөн сард 10.8 байсан бол одоо ингээд 9% тань хэлсэн нэг орондоо тов руу орж байгаа. Ялангуяа валютын харилцах хадгаламжн дээр бол хүү бол нэлээд их хурдтай бууж байгаа. За мэдээж Монгол банкны зүгээс бас болгоомжтой байгаа. Мэдээж бууруулах зорилт байгаа боловч бас огцон буурах нь огцон өсөх гэдээ бас тийм эрсдэлтэй огцон хөдөлгөөнд нь бол бас акт болгоомжтой ханддаг. Тэгээ ер нь бол 4% одоо өнгөрсөн 4 жил буусан 4% энэ хурдыг бол ирэх 23 он гэхэд бол дахиад 4% буулгах боломжтой зүйл ээ гэж Монгол банк үзэж байна. За, бүр өдөрч шүү асуулт асууя.